Улаан телевизийн сурвалжлах баг иргэн оюун дайртай хамт түүний 6 сарын хугацаанд цуглуулж ялгаж ангилсан хогийг яг одоо тушаах гад ирчихсэн байна. Тэгэхээр түүний машины хойд талд бол 4-5 ут одоо ялгаатай хувцруудыг ангилсан байгаа бол за мөн одоо багаач хэсэгт бол бас одоо 5-6 хайрцаг ийм хог байна. За энд мэдээж та бүхний одоо өдөр тутамд гардаг шил болоод за 0-ын цаасны голын энэ цаасыг бол дахин боловсруулах боломжтой байдаг. За мөн одоо энэ газ байгаа. За тэгээд дарсны шил, за лаз гэх мэт энэ одоо хогнуудыг иргэн оюун дайрын хувьд бол 6 сарын хувьд 6 сарын хугацаанд бол нөхөр 2 хүүхдийн хамт хичээнгүлэн одоо ялгаж ангилаад байна. Хэдийгээр одоо хог ангилах одоо сав нь байхгүй ч гэсэн би өөрөөсөө эхлээд тахираа ангилаад эхэлчихвэл ядаж тэнд чинь нөгөө тахираа бас цуглуулж нөгөө ань зуудаг хүмүүс их байдаг. Тэр хүмүүс чинь нөгөө цэвэрхэн одоо хуунцар тэр лазан цэвэрхэн өрн те нөгөө төгөр тэр чинь бас тэр болгон нөгөө бүгдээрээ цуглаад байхгүй зарим нь нөгөө салхинд хийсэн тэгээд тэр хэмжээгээр бас нөгөө байгальд хор нөлөө үзүүлнэ. Тэгэхээр би яг өөрийнхөө хэмжээнд ядаж нөгөө дахин ашиглах боломжтой хог хаяглуудыг ангилаад одоо өөх боломжтой газар нөгөөдөө гэдээ эхэлсэн. Иргэн оюун дайр гэрийнхээ хог хаягдлыг 10-аас 12 төрлөөр 3-аас 6 сарын хугацаанд ангилан цуглуулж байгаад зориултын газар нь өтгөнө. Мөн тэрээр жимсногооны хаягдлаа хаяггүйгээр цуглуулад органик бордоо гарган авч сурсан байна. Манай хүүхдүүд ч аягуулсан дэмжнэ нөгөө бид нар ч энийгээ цуглуулад одоо эндээс нэг заримдаа 5,000, заримдаа 10,000, 20,000 гэж төгрөг авдаг байхгүй. Тэгээ тэрийг хүүхдүүдтэй авчиж өгөн. Тэгээ манай хүүхдүүд нөгөө надад туслана. Энд чинь нөгөө ор хэмжээг нь багасгах ангилахын туслана. Тэгээд өөрсдөө бас нөгөө тодорхой хэмжээ хөдөлмөрлөөд хуримтлалдаа нэмэрдэг байхгүй хүүхдүүд. Тэгэхээр хүүхдүүд айгүй дуртай. Тэгээд дээрэс нь нөгөө хүүхдүүд чинь өөрсдөө одоо нөгөө нэг юм байгаль орчиндөө бас ээлтэй байх юм байна гэсэн анхны шатны мэдгэдэггүй болчдаг. Тэгээ одоо хог гэдэг чинь бас юм хог биш юм байна. Энэ чинь хүмүүс ингээд ашиглаад байж болд юм байна гэд айгүй мэдлэгтэй болдог. Тэрээр хүүхдүүдэд өсөвдөг ээжүүд бидэнд улс төрийн шийдвэр гаргах, олон хүнийг хамарсан ажил зохион байгуулах боломж хомсдол ийн өрх гэрээсээ эхэлсэн болохоо хэлж байлаа. Иймд үзэгч та бүхэн иргэн оюун дайраас үлгэрлэн өөрчлөлтийг өөрөөсөө эхлэхэд одоо ч оройтойгүй.